Хамтаа залбирцгаая. Ариун сүнсээ намайг дүүргэж өгөөрэй. Өнөөдөр яг миний сэтгэл санаа тогтворгүй байж стресстэй байгаа энэ үеийн залбирлыг хамтаа хийхэд өдөртөн дагуулж чиглүүлж өгөөрэй. Ариун сүнсээ өдөртөн дагуулж чиглүүлж өгөөрэй. Хаалелуя. Есүс нэрээр залбирч. Халелуя. Яг л миний махан биед аливаа зүйлсээс болоод сэтгэл туйлдсан, стресст орсон, стресстэй яг энэ хэцүү болцсон. Өөр ингээд уйлъя гэж өөр зүйлдээ нулимс гарахгүй болцсон бүр тэр хэцүү үед болцсон яг тухайн үед хамтаа залбирая. Залбирал таныг сэргэнэ. Өөрөө баш нэг хэсэг хугацаанд хамт харилаар залбирая. Ра маш бас харил байхгүй бол та харил надад өгөөч гэдэг дагаа залбираа. Ра баш ра басара бакере бешера басарарарарэ. Ра бешера бакасара башара басарарарарэ. Ро бошора басара бешера касара башара ререререререререр. Серерere бешера басареререрere кереререрere. Шарабасаререрere кереререререререрere шарарарарарарарара. Шарабасарабашарарарара серереререререрere. Робо шерекерерere сарабашарарара сереререрere. Робо шеребесерерere керерарабашарарарарарара. Робо шерекасарарарарара басеребешереререререрere. Раба карабашарабасарабашеребесереререререрere. Робо шерекерерарабасарабашереререререрere серер. Тэгээд намайг стресстүүлж байгаа бодлоодыг эзэн танд өргөж байна. Байгаа нөхцөл байдал худал хуургангаар хүнд хэцүү тогтворгүй мэд үнэхээр итгэх боломжгүй ямар ч гарцгүй мэд харагдуулж байгаа тэр бүх байдлуудыг эзэнд өргөж байна. Тэр бүх байдал бол худал хуурмаг үлээ. Тэр эзэн бурхны бүх хийж байгаа ажил дуусаагүй. Энэ худлаагаар айдсыг өгөөд стресст оруулахаар ингүүл яан тэгүүл яан гэж бодод ийм болчвол яан тэгчил өвдөөд өгчүүл яан ингэчүүл яан тэгүүл яан эхнэр нь яан, нөхөр нь яан, хүүхдүүд нь яан, аав ээж нь яан гэх мэт ингээд худлаах амьд зүрхэн хажууд нь хүмүүс байж хахад тэгж бодож санаа зовж стресстэй байгаа тэр стресснүүдийг яг назар эсэр явуулж чинь худал хуурман бодлоодыг өгöd байгаа бузар хүнсүүдийг хөөн зайлуулан гаргаж хайж чинь зайлуулж чинь яг надаас зайлцгаа гэж шааж чинь цэвэрлж чинь назар Есүсийн нэрээр цэвэрлж байна. Миний эргэн дотор тэр худал хуурман бодлоод өгöd байгаа бузар хүнсүүд зайлцгаа назар Есүс нэр би хөөн зайлуулан гаргаж хайж чинь яг зайл гэж шааж чинь яг сонсож байгаа хүмүүсээс бас яг зайлцгаа гэж шааж байна. Тэрээс өгж байгаа бодор бодор сүнсүүд хөөн зайлан гаргаж хайж байна. Яг сэтгэл санааны докторгүй байдал би байгаад байгаа гэж хүлээн зөвшөөрсөн хүмүүс байна. Өөрөө сэтгэл санаа докторгүй байгаа юм. Ингээд хүн хажууд ингээд галзуу солиотой юм шиг юм байхад мөнгө байхгүй байхад юм уу эсвэл одоо ядгийн шүүх хурал болоо яваад байхад бичиг баримттай холбоотой зүйл болоод байхад мөнгө өвчтөй хүн байгаад би яаж тайван байх юм гэж амаараа хүмүүс үү талга нээсэн байдаг. Тэр үе таалгуудыг хай сэтгэл санаанд тогтворгүй байх байдлыг өөрсдөө өөрийнхөө амаараа зөвшөөрсөн байдаг. Яг тэрхүү зөвшөөрлүүдийг назараа Есүс нэрээр хажууд хүн өвчтөй байх нь, хажууд хүн өнгөрцөн байж хахад, хүн санхүү байхгүй байхад энэ хүүхдүүд ингэж яах нь, аав ээж өвчтөй байж хахад яаж сэтгэл санаа ингэх юм бэ гэж тайвшрах юм бэ гэж хэлж байгаа тэр одоо тунхлуудыг тэр амаар нээс үе талуудыг назараа Есүсийн нэрээр би хааж байна. Дагаа залбирна шүү хүмүүсээ. Дагаа залбирна шүү. Назараа Есүсийн нэрээр өөрийнхөө амаараа сэтгэл санааны тогтворгүй байх байдалд байдлуудыг зөвшөөрсөн үе таалгуудыг яг би хааж байна. Хажууд хүмүүс өчтөө ийм шалтгааны улмаас гэд хэлээрэй. Болоод нээсэн үе талуудыг назараа Иесус нэр хааж байна. Дайрж орж ирсэн бузар сүнсүүдийг хөөн зайлуулж гаргаж хайж байна. Зайл гэж шааж байна. Назараа Иесус нэр зайл гэж шааж байна. Цэвэрлж байна. Хамтаа санаа нэгдэн залбирч байна гэдэг бурхны өмнө. Бүх зүйлсийг эзэн танд өргөж чинь даатгаж. Халелуя. Бүх зүйлсийг эзэн танд өргөн даатгаж явуулж цэвэрлж явуулж байна. Халелуя. Сэтгэл санаа тогтворгүй байлгаад байгаа тэр бузар сүнсүүдийг хөөн зал гаргаж байна. Одоо яг миний сэтгэл санаа аяг тайван бай гэж би тушааж байна. Хүмүүс онгорхоо өвөө таалгад нээжхээр бузар сүнсний дайрах хэрэгтэй болчих. Тэр дайрах хэрэгүүдийг эхлээд өвөө таалгуудаа хаана. Өвөө таалгуудаа хаагаад дотор байгаа сүнсүүдийг хөөн. Тэгээд дотор сэтгэл санааг тогтворгүй байлгах юм айдсын сүнсээр айдсын сүнсүүдийг яг назараа Иесус нэрээр надаас зайл гэж шааж байна. Дагаа залбирна шүү бүгдээрээ. Танд өгсөн эрх мэдлийн дагуу итгэгчдэд дагалдах тэмдгийн дагуу чөтгөрүүдийг би хөөн гэсэн. Назар Есүсийн нэрээр яг тэр айдсын сүнснүүдийг надаас зайлцгаа гэж тушааж байна. Айдсын сүнснүүд зайлцгаа гэж тушааж байна. Хуурамч хоосон эзэж болохгүй юм ургуулan бодуулаад байдаг. Ургуулan бодвол сэтгүүлээд байдаг тэр бузар сүнсүүдийг Назар Есүсийн нэрээр би хөөн зайлуулж байна. Гаргаж хайж байна. Цэвэрлж байна. Хамтаа санаа. Марабашар. Санаа залбирч энэ стрессийг өгөөд тэр бузар хүнсээс хөөн зайлан гаргаж иж айцын бас худлаа муу ёролдог тэр бодлоодыг өгдөг тэр бузар хүнсээс хөөн зайлан гаргаж ингэчүүлэн тэгчүүлэн тэр муу ёр гэж багаахад ч гэсэн намайг зөндөд өгдөг гэсэн ташаа гадуулж болохгүй ингэж болохгүй тэгж тэр муу ёрын тэр муу ёр болно гэж бодож байгаа тэр бузар хүнсүүдийг хөөн зайлан гаргаж иж байна. Яг зайлцгааг тушааж назараа Есүс нэр хөөн зайлан гаргаж иж цэвэрлж байна. Есүс нэрээр цэвэрлж байна. Хамтаа санаа нэг залбирч байна. Халелуя, халелуя. За тэр чөлөөлөгч. Тэгэхээр одоо тэр онгойлгох сүү талуудыг хааж байна. Дайснууд яг тэр стресстүүлж олон стресстэй үе Монгол амьдрал стресстэй гэж амаараа нээсэн. Улаанбаатар нөл болж байгаа юм байхгүй гэд бүх юм стресстэй гэж хэлснээр өөрөх амьдрал стресстэй сэтгэл санааны докторгүй байдлыг зөвшөөрсөн тэр үе таалгуудыг назараа Есүс нар би хааж байна. Хэрэгсэхгүй болгож байна, цэвэрлж байна. Бузар сүнсүүд дайрахгүй. Зайлцгаа гаднаас дайрахыг орлож байгаа бузар сүнсүүдийг хөөн залил гаргаж хайж байна. Яг одоо гэрт ингээд ийм их хүүхдүүдээ харахад зөндөө стресстэй ингээд нөхөр байхгүй үеэр ингээд юм муухай болохоор би стресстэй гэж хүмүүс амаараа хэлсэн. Мөнгө санхүү ингээр ингээд стресстэй гэж хэлсэн амаараа хэлсэн. Тэр тунхлуудыг назараа Есүс нэрээр хэрэгсэхгүй болгож байна. Цэвэрлж байна. Хамтаа санаа нэгдэж. Аллилуйя. Залбирч байна. Есүс нэрээр залбирч байна. Аллилуйя. Тэр стрессүүлдэг тэр бүх хэд эсүүдийг тэр бүх л худлахаар зүйлсийг назар Есүсээр явуулж байна, цэвэрлж байна. Есүс нэрээр явуулж байна. Одоо тэр өвөг таалгуудыг хааж байна. Хамтаа санаа нэгдэж байна. Халелуя. Хора башера масэрэрэрэрэ шарарара. Би угаасаа л ингэж нэр. Би угаасаа л санаа зовдөг. Би угаасаа стресстэй хүн. Эмэгтэй хүн ч угаасаа стрессдгийн гэж хүмүүс ярьдаг. Тэр нь өөрөө бас опноор би өвөг таалга нэг өөрөө намаараа нэгдэж байгаа. Хөв хүн тийм байж болох боловч хөв хүн ер нь бол бурхнаас төрхтэй ер нь стресстэй санаа зовж төрдөггүй. Хүүхэд ихийн эвлэгээс гарч ирээс сүгэ яаж унаа гэж санаа зовдгоо өстэй. 2 3 настай хүүхдээр сайхан тоглоол надад л аав ээж л хүүхдүүдээ стресслэхгүй мөнгө байхгүй хоол байхгүй ингэхгүй тэгэхгүй ингэж тэгэж гэдэг стресслэхгүй хүүхдүүд бол маш баяр баясгалтай байдаг. Бид нар бол яг бурхны өдөр төрхөөр баяр баясгалтайгаар бүтээгдсэн байгаа. Өөрийгөө тэгж тодорхойлсноос болоод өөр дээрээ тэр үе талуудыг нээсэн. Тэр үе талуудыг назараа Есүс нэрээр би хааж байна. Би өөрөө стресстэй би жимхтэй юм би ч одоо гэртээ ингэж байна. Би ингэдэг тэр үе талуудыг назараа Есүсээр би хааж байна. Хэрэгсэхгүй болгож байна, цэвэрлж байна. Хамтаа санаа нэгдэж байна. Тэр бүх зүйлсүүдийг хэрэгсэхгүй болгож цэвэрлж байна. Тэр дайрч урьдчилсан бузар сүнсүүдийг хөөн залан гаргаж хайж байна. Назараа Есүс нэрээр цэвэрлж гаргаж хайж байна. Зайлцгааг тушааж байна. Миний сэтгэл санаа махан би яг хэвэн хэмжээнд оч эзэн бурхныг алдаршуулна. Эзэн бурхан минь амар тайвнараа та дүүргэж өгөрөө. Ариун сүнсээрээ дүүргэж өгөрөө. Баяр хөөрөөр та дүүргэж өгөөч. Есүсийн нэрээр залбирч. Халелуя. Эзний амар тайван дотор бүгдээрээ сууцгаая. Амар тайвнараа дүүргэж өгөрөө. Амар тайван баяр хөөрөөр дүүргэж. Би амар тайван Баяр хөөр дотор явахыг сонгож байна. Юунд ч бус санаа зов. Альва зүйл залбирлаараа гуйлтараа талархалтайгаар хүсэлтэд бурхан мэдвэл үргэлж баярлал. Тасралтгүй залбир. Юунд ч бус санаа зов. Үргэлж баярлал. Баяр хөөрийг өгөрөө сонсож байгаа хүмүүст баяр хөөр өгөө. Инээмэр бол эмнээ гэр бизнес ирж байгаа баяр хөөр гэдэг шиг. Бид баяр хөөр ганцаараа ингэ байж байхдаа өөр хүн галзуу гэж бодох юм гэж бодохгүй ш. Үнэхээр баяр хөөр хөөр бизнес дотор баярлал. Алал. Рабашара басара. Рабашара басара. Рабашара басара. Шарабасара. Шарабасара. Рабашара. Шарабасара. Шараб. Шарара. Рабаша. Рабасара баша. Рара. Шарара. Рабасара баша. Рабаша. Рабасара. Рабасара башара. Рабасара башара басара. Рамба. Рамашара. Рамашара бас. Рабасара. Шарабасара. Рабас. Амта санаа нэг чинь баяр хөөр эзэн та дүүргэж өрөө. Баяр хөөр орж иж харж. Баяр хөөр бууж ирж харж чинь баярлна. Намайг галзуу малзуу бодохгүй. Баяр хөөр дотор баяр хөөр хүлээж ав. Тэд сэтгэл. Амаараа тийм баяр хөөр та эзний баяр хөөр дотор таалархаж энэ тэгээд баярлаад суугаарай. Балалгаар. Yes. Рабаш. Рамбашара басара. Рабасара. Рабаша. Рарараша. Рабашара. Рабашара басара. Шарабасара. Шарарасара. Рабасара башарабасара. Рабашарабасара. Рабаш. Баяр хөөрөөр дүүргэж өрөөцөн танд баярлалаа. Есүс нэрээр залбирч байна. Халил. Тэд хүмүүс